Олон улсын валютын сангаас манай улсад хоёрдугаар удаага татуурын шатлсан системд шилжих зөвлөлөө. Дэлхийн 147 улсаас 100 гаруйн орлдгоо шатлсан татвууртай байдгийн баялагын тэгш бус хуваарлалтыг сааруулах зорилгоор хүн амын орлдгийн альбан татврыг шатлалтай нэгдүүлдэг юм байна. За энэ сэдвгий өнөөдөр бид эхний зөхиөн булан гар хөндөх гэж байна. Сэтгүүл зэтгүүлж гэрэлтүүлж ажиллаж байна. Тэгэхээр гэрэлтүүлнэ. 2018 онд 20 анх олон улсын валютын сангаас зөвлөмж өгч ирсэн тиймээ. Ингээд одоо хоёрдугаар удаага энэ сэдвгийг яригд Тогтмол татврын системийг мөрдөхийн давуу болон сул талын тухай ихлээд үзгчтэй мэдээлгэе. За тий. За тогтмол татврын боёог өнөөдөр манай Монголчуудын мөрдөж байгаа систем хэрэглэхэд хэлбар, за татврын зайлшгүй гарах манглал тун байдаг. За мөн илүү хөдлөвсөн хэсгээс нэмж одоо татвар авдаггүйгээр онцлог. За харин сул талын хувьд бол татврын дарамт баг тунд орлогтой хэрэгдэд өндөр ирдэг. За бодлогоор тусгаалсан салбарт үйл ажиллагааг нь дэмжих юм боломжгүй гэдэг юм сул талтай. За энд бол дэлхийн улс орнуудын тогтмол за шатлсан татвартай улс орнуудыг энд харуулсан байна. За тогтмол буюу яг манай Монгол шиг ижил э, татվрын системтэй улсын хувьд бол 0% үс байх. 15% тай, улрос, Казахстан, Гурж. За бүс нутгийн хавьд бол Казахстан улс манайтай ойрлцоо 10% ин хүн амын орлогын альманд дотор юм нэгдүүлдэг. За харин шатврын системийг нэвтрүүлсэн 100 гаруй улсын төлөөллийг энд харуулсан байна. За хамгийн өндөр хөгжлөлттэй Япон, Австрал, Норвег төрөлтэй улсад за мөн манай өмнөд хөрш бол 3-45% нийттэй долон шаталтай тами татруу механизмтай байна. За та бүхэн дараа нь за энэ бол тогтмол болон шаталсан татвар нэвтрүүлсэн орнуудыг ингэж өнгөр ялгсан байна. За энэ Орос улбаныс болон Казахстан, Монгол улсыг бол яг энэ тогтмол татврын систем нэвтрүүлсэн графикас харж болно. За энд Америк нэгдсэн улс болон Канада улс 10-аас 40 хувийн а хуваами орлогын альбан татвар юм агд тултык юм статистик мэдээлэл -тос байна. За манай өмнөд хөрш болон Австрали улсын тус тус одоо энэ шаталсан системийг одоо нэвтрүүлсэн байна. За олон улсын валютын сангаас бол одоо яг Монгол төрж ажиллаж байгаа шинжээчэд за 2-р тоо буюу 22 онд дахиад манай улсыг шаталсан татварын систем нэвтрүүлээч гэдэг шаардлагыг зөвлөмжийг өгсөн. За та бүхэнд олон улсын валютын сангийн шинжээчийн байр суурийг хөргий дэлхийн олон улсуудад чинэлэг болон амжиргааны төвшин доогоор байлаа шалтгаалж орлогоос хамаарч төлөх татварын хэмжээ өөр өөр байдаг. Монгол улсын хувьд бүгд тэгш татвар төлж байна. Татварын орлогоо сайжруулахын тулд ядуурлыг бууруулхад хөтөлбөр хэрэгжүүлэх хэрэгтэй. Бусад улсад хүн амын орлогын альбан татвар шаталсан хэлбэрээр байдаг. Чинэлэг иргэд нь 27% хүн амын орлогын татвар төлж байна. Орлогоос нь хамаарад өсөх хэлбэрээр тогтоох хэрэгтэй. За харин хөрөнгийн татвар бусад улсад болон Монгол улсад ямар байгааг та бүхэнд графикд харуулсан байна. Хувь хэмжээг нь өнгөөр ялгасан байна. За манай улсын хувьд бол хөрөнгийн татврын хэмжээ 1.6-аас 1% хооронд одоо хэлбэлцэж байна. За тэгэхэд Нори улсын хувьд бол 2-оос 4%, Казахстан бол 1.5%, Кыргызстан 1.35-аас 1.8% хооронд юм хэлхэлцдэг юм статистик мэдээлэл байна. За манай өмтөршийн хувьд бол яг 2% та бага за хөрнгийн татврын давуу талын хувьд бол хуримтлал өндөр бүлэх татврын ачаал илүү үүрүүлдэг за баялигт гихшүүс айдлыг бууруулдаг за харин сул талын хувь давхар татвар үүсэх чинэлэг давхар одоо тухайн улсаас дөрвөх одоо явах за мөн татврын татвараас зайлс хийх за өмнөөс шалтгаалсан зайллан одоо газар авах зэрэг юм сул талтай гэдэг нь хэлж байгаамаа өмнөх нийгмийн гол алдаа нь бол тэгшэн хуваарилах зарчим байсан шүү дээ. А одоо бол зах зээлийн эдийн засгийн тогтолцооч нь өөр зарчмартай. За тэр нэг нь бол энэ шат туурын шатлалтай тогтолцоо юм байна. Тэгэхээр яг их авч байгаанууд нь их одоо орлого олж байгаанууд нэг гэдэмүү та татуура их төлдөг тийм ээ а тэгээд ер нь татур эргээд нийгэмдээ эргээд иргэдтэй зориулагддаг хөрөнгө гэдгийг мэдсэн байжгаа тохиолдолд бол ул өндөр хөгжилтэй амжилттайява компаниуд нь нийгмийнхаа хөгжил төр хэмжээгээр татуурынхаа ховь хэмжээгээр нэмэр ховь нэмрээ оруулж авнаа гэж ойлгох юм бол энэ татуурын боловсролтой шийдэл болгоод л явшийн За цаашаад манай улсын хувьд бол хөдлөмрлөж байгаа хэсэгтэй татврын дарамт гүсгэх биш орлонг тодорхойгоо даалт эдийн засгтээ за илүү их одоо даалт хөргөнгөтэй хэсгийг ил гаргах за яг энэ шатлсан татврын системээр үе шаттай нэвтрхэн гэхтээ эдийн засгийн суур судлагыг маш сайн хийх хэрэг бол эдийн засгчид зөвлөж байгаа юм аа